Улсын хурлын даргын зөвлөх ламба улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дарга Болдбаатар болон улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсийн дарга Батханд нар өнөөдөр сэтгүүлчдэд мэдээлэл хийлээ. Мэдээллийн ихэнд улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дарга Болдбаатар улсын хурлын дарга Инх Болд чимдийн нэрэмжит шагнал олгох журам батлах тухай цахимж гаргасан талаар танилцууллаа. Монгол улсын үндсэн хуулийн ихийг баригч Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын багш Гавья Төлч Ярагийн чимдийн одоо нэрэмжит шагнал болох ийм одоо журам батлсан. Тэгээд энэ талаар манай хурлын даргын ахлах зөвлөх ламба тас танилцуулах нэ. Шагналыг бол жилд нэг удаа бүтээл төрөвсөн нэг эрдэмтэн судлаач буюу эсвэл судалгааны нэг багт олохоор журмалж гисэн байна. Тэгэхээр ер нь бол манай сэтгэлчд их сайн мэдж байгаа шүү дээ. Энэ хууль эрх зүйн чиглэлийн их том бүтээл төр байдаг олсууд бол нэг их тийм шагнал урамшил тийм юмд бол нэг явдаггүй. Тийм учраас бол энэ чиглэлээ бол парламентын одоо засаглалтын оронд бол энэ чиглэлийн юмыг бол одоо парламент өөрөө дэмжихээс өөр аргагүй болж байгаа юм. Тэгээд юурээсээ Бирагийн Чимэд гэдэг хүнийг бол Монгол улсын их хурл болгос өөрийн түүхэнд бол мөнгөлөх ийм зайлшгүй шаардлагатай гэж ингэж үтсэн. За тэгэхээр энэ юу бол их халуурхан нэг олон шат дамжлах хийгээгүй. Ерөөсөө л одоо ихтэй сургууль эрдэм шинжилгээний байгууллага төрийн болон төрийн бас байгууллагууд энэ бүтээлийг бол одоо судлаачдыг нэр дэвшүүлдэг. За одоо энэ 12 сарын 1-ний дотор улсын хурлын тамгын газарт материал нэрдэг. За улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн даргын захирал тушаалаар байгуулагдсан одоо эрдэмтдийн баг сонгон шалгаруулад 3 хүртэлх хүний нэрийг одоо улсын хурлын даргын зөвлөлд оруулдаг юм тогтолцоо хийчихсэн байна. А улсын хурлын даргын зөвлөл хэлэлцээд нэг хүнийг одоо шалгаруулж энэ шагналыг олгоно. Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын багш Гавья Туйлч Бирагийн чимдийн нэрэмж чагнал нь Монгол улсын их хурлын даргын гарын үсэг бүхий өргөмжлөл медаль 5 сая төгрөгийн мөнгө урамшууллаас бүртгэсэн байна.